Хөөе. Хөлсөрч чууд. Толомро тоглолт юм. Хөлсөрэл. Алтгааны хавар дэрэлтэй л миний харамж. Монгол тийг чадлын харыг ямар амар том ангаат юм бэ? Чи ийм зүгүүчтэй нөө. Амаа амар сайн том ангаат тийг. Бүх шиг харыг чи. Яа. Мама нот нас цайга ууж байгаа мүү гээлээ. Нах өөрөө ингээ хаал идчихдэг. Миний хөрхөн. Тэгээ ингээ хөрхөн өөрөө идэл татхаар болчихно. Тэгээд итмэр байгаа юм аа идээд итмэргүй байгаа үлдчих. Ээжи. Ийм гой монгол манай хүмүүс энэ гой монд амар дуртай. Тэгээд ийм гой монгоор шүл хийж өгч чинь. Тэгээд маха бэлтээд ирчээд бэлтээ тавьсан байдаг болохоор өдрийн болоо маш амархан хурдтай. Тэгээд энэ сарымсыг би сүүлийн үед тоолондоо байн хэрэглээд байгаа. Заавал нөгөө дэлгүүрээс сарым судалтаж аваа тийм бэлтээ тахгүй ингээд тоолондоо хийгээл. 7 нотос яг нэг юм. 10 грамм, 80 граммыг хэрэглэдэг юм манай гэр бүл. Тэгэхээр ингэж хэрчээд болцсон. Тэгэл гой шүлэг гараанаа төсөөл өнгөд нэг гой монго хийгээд хэлцүүлчих. Чамаа хийн гэдэг. Агаан гэдэг. Агаан гэдэг юм уу? Нэр нь хин гэдэг. Нэр нь хин гэдэг миний үг. Одоо хоол идэнэ. Гурал одоо хоол идэе за. Өдрийн хоол. Эцэг нь таарах. Бисэн гараад ирсэн юм шүү дээ минийх үү? Минийх нь сайн уу? Бид гороо сэлгэлж ивэ. Сэлгэлээд явчих. Наач юу лээ? Халуун тий. Яа маа чуу. Бид гурав одоо гоё
амттай юмнууд аваад. Эти. Эти. Эти чамтай тийш уу чамтай чакатаа. Тийш уу сатал. Энэ тэр тийш уу үргэгээр юм. Баярлалаа минь их үү. Ой я гээл. Хоёр гараараа бороорой. Ваа. Машира. Ээжийн төлөх юм уу? Дахиад жоохон хүчтэй төлөх юм. Гин чичгэн бород үзлэр. Эцэг би вэ чи нэнтэс. За. Баасаа. Аа, high five. Хавай. Баасаа мөн. Бороо ороод. Тэр дөрөв яг норчихсон шүү дээ. Энэ тогтоноо маань ээжтэй туслаад ингээд. Оо, тэнд түгэн унчих. Энд дөрөв чинь. Баярлалаа минийхөө. Гэгэл охин хурж ирэхгүй. Тогтоноо ээжтэй туслаад байгаа юм. Хараарай. Ядарсан юм уу? Хамтгүй мэдэнэ. За хамтгүй байна. За бит 3 одоо унтахаас өмнө байнга энэ номноос ингээд ном сонгоод уншиж байгаа. Энэ өмнөх нөгөө шиг ингээд би харуулсан. Энэ Advent calendar дотроо юм 24 ширхэг номтой. Тэгээ уг нь бол бид 3 ингээд 1 2 гэж дараалал намших ёстой. Гэхдээ би энэ хоёроор өөртөө сонгуулад байгаа. Тэгээ зарим хүмүүст энэ шинэ жилийн гацуураа бүлдээд зарим хүмүүс энд дууд болж Бали, найз, Иви, бас өөр олон роботууд хүмүүсийн